А чи аавдаа бичлэг хийгээд өгчдөг үү? Яг чи. Аав нь яг инфлюенсер чиг яг энчээ сурж байгаа, тэгээд нөгөө daily vlogging reel гэ байдаг шүү дээ. Өдөр тутмын амьдралаа харуулдаг. Тэр шиг би яг энчээ сурж байгаа юм шиг нэг тийм reel авч өөртөө авах гэсэн юм. Чи надад бичээд өгөөч. Hi guys! Филиппин улсын Себу хотын QQ English-д сурч байгаа миний нэг өдөртөө танилцацгаая. За, би сургуулийнхаа дотор байранд капсул өрөөнд байгаа, хувийн орон зайтай, бүх юмнууд маань хангалттай багтана. Ер нь дотроо том, зөвхөн амрах зориулалттай олуулаа байдаг тул их сонирхолтой санагдсан. За, тэгээд өглөө босоод ямар ч байсан сайхан сунаагаад усанд ороод шүд амаа угаагаад өнөөдөртөө бэлэн болно. Өглөөний цаг өөртөө тул ямартай ч хичээлд орохоос өмнө өглөөний цайгаа ууна. Энд дандаа буфет хоол гардаг тул амар, идэх хоолоо шууд сонгоо сонгоо явчихна. За, цайгаа уучхаад шууд хичээлдээ суусан. Өнөөдөр би үдээс өмнө 2 цагийн ганцаарчилсан хичээлтэй. Яг гадаад багш тул ичиж санаа зовох юм байхгүй, сайхан ярилцаад гоё ойлголцоод явчихдаг юм байна лээ. Ер нь монгол багш байсан ч бид хэд ичихгүйгээр асуух зүйлээ асуух хэрэгтэй л юм байна лээ. 2 цагийн хичээл дуусаад өдрийн цайны цаг болоход нэг цаг дутуу байсан тул би 3 давхарт байдаг фитнес рүү орж жоохон дасгал хийсэн. Тэгээ ер нь дасгал хийх хэрэгтэй гэдгийг энд ирснээс хойш ойлгосон. Дасгал хийдэг болно гэж бодож байгаа. Та хэд ч гэсэн хийгээрэй. За, тэгээд өдрийн цайны цаг болоод сайхан жигсэн. Тэгээ дараагийн хичээл маань өдөр 4 цагаас байсан тул би хичээлээ хүлээнгээ бассейн орж сэлсэн. Энэ хардаа араараа сэлж байгааз. Тэгээд далайн эрэг дээр давалгааны дуу сонсож гоё хэсэг суусан. За, тэгээд эргээд хичээлдээ орсон. Энэ хичээл групп хичээл байсан. Өөр улсын хүмүүстэй хоорондоо ярилцдаг хичээл бас их сонирхолтой. Миний урд сууж байгаа энэ Япон охин айгүй хөөрхөн охин байсан. За, тэр чи яг уу. За, тэгээд мэдээж оройн хоолны цаг. Тэгээ энд ер нь ирснээс хойш багш нартайгаа айгүй гоё найзууд болж байгаа. Энд тийм таарах бүртээ мэндтэй устай. Одоо энэ бол Ohio-гаас ирсэн Америк багш. Тэгээд таарсан газараа шууд нэг гоё бид хоёр ярилцаад байдаг аа. За, энэ хэд бол надтай адилхан суралцаж байгаа хүүхдүүд. Тэгээ хичээлийн цаг дууссаны дараа бид хэд энэ дундын өрөөндөө бас буу муу алдیں۔ Тэгээ бид хэд ярилцж байгаа доошоо бууж бильярд, ширээний теннис тоглохоор болоод гоё тоглосон. За, тэгээд унтахынхаа өмнө өнөөдөр мэдсэн зүйлсээ бататгаж хичээлээ давтаж жаахан суусан. Энэ манай өрөөний нөхөр 15 настай орос залуу энд сар сурч байгаа. Тэгээ бид хоёр жаал буу халж байгаад амарсан даа. Тэгээ ер нь капсул өрөөн дотор байх нь илүү давуу талуудтай санагдсан. Хүмүүстэй ярилцсан, ганцаардахгүй, найзуудтай болно. Дотроо болохоор бүр амар байсан. Тэгээ та хэд бас энд ирж сурахаар болвол буудалд биш капсул өрөөнд байвал их гоё шүү. Буудлаас бол 3 дахин хямдхан. За, ингээ миний өнөөдөртөө танилцсан найзууддаа баярлалаа. Та хэд бас ирж сураарай. Баяртай. Удахгүй влогоор уулзацгаая.